Эрхэм хүндэт улсын хурлын дарга, улсын хурлын гишүүдээ. Дэлхийн тогтвортой хөгжлийн зорилт төрөөс эрүүл мэндийн талаар баримтлах бодлого засгийн газрын 2016-аас 2020 оны үйл ажиллагааны хөтөлбөрийг хэрэгжүүлэх зорилгоор эрүүл мэндийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулан танилцуулж байна. Энэхүү хуулийн төсөлд нэн шаарлалтаа үндсэн болон төрөлжсөн мэрэгжлийн тусламж жүжиглэхний төвлөрлийг сааруулах, хүртээмжийг нэмэгдүүлэх, өрсөлдөөнийг дэмжих, эрүүл мэндийн анхан шатны тусламж жүжиглэхэнд хэнийг ч орхигдуулахгүйгээр бүх нийтийг хамруулах эрхцэн орчныг бүрдүүллээ. Төлөөлөн удирдлах зөвлөлийн урамшууллын зардлын асуудыг 2021 он хүртэл хойшлуулсан зардлыг хүчингүй болгож, эмнэлгийн тусламж жүжиглэхний тухай хуулийн хэрэгжилтийг эрчимжүүлэх, эрүүл мэндэд иргэн аж ахуйн нэгжийн үүрэг оролцоог нэмэгдүүлэх, салбар дундын үйл ажиллагааны уялдааг хангах зохицуулалтыг тусгалаа. Мөн эмнэлгээс гарсны дараа архаг, хүнд өвчтөний иргэнд үргэлжлүүлэн үзүүлэх тусламж жүжиглэхний тасралтгүй байдлыг сайжруулах, эрүүл мэндийн урт хугацааны тусламж жүжиглэхийг нийгмийн халамжийн үйлчилгээтэй хослуулан авах шаардлагатай ахмад настан хөгжлийн бэрхшээлтэй иргэний бодит эрэлт хэрэгцээнд тохирсон цогц тусламж жүжиглэгээ үзүүлэх хуулийн үндэслэл тодорхой болно. Хувь хүний нууцтай холбоотой эрүүл мэндийн мэдээлэл шаардах, мэдээллийг зөвшөөрлгүйгээр олон нийтийн сүлжээнд байршуулыг хоригдох талаар иргэн байгууллагын хүлээх үүргийг тодорхой болгоно. Хуулийн төсөл нь бүхэлдээ иргэн хүн хаана ажиллаж амьдарч байгаагаас үл хамааран эрүүл мэндийн нэн шаарлалтаа тусламж үйлчилгээг авах, эрүүл мэндэ хамгаалуулах, хүний эрхийг баталгаажуулахад тодорхой хувь нэмэр оруулна гэж үзэж энэхүү хуулийн төслийг боловсрууллаа. Иймд хуулийн төслийн өөрчлөлтийг хилцэн дэмжиж өгнө үү? Анхаарал тавьсанд баярлалаа. За, сонгил сайд баярлалаа. Одоо төслийн талаарх нийгмийн бодлого боловсрол цоошин тухайн байнгын орооны санал дүгнэлтийг улсын хурлын